Ээж аавынхаа бүр монголчуудын ачаагаар байсан баг. 910 эхэлсэн зүг. Ер нь л тодорхой л дөө. Тэгээ коронавигоос л тэгэл. Коронавигоос болоод Тэгээ би компьютертэй байсан гэж. Түрээс юм уу гэдэг. Зөв. Минийх ч манай нөө нэг ээж архитектор, тэгээ манай гэрийн ком ер нь дажгүй байдаг гэсэн хэвгүй юу. Би тэгээд ер нь хи ээжийг ажилдаа явсан юм уу, ээж гэрт байхгүй хооронд тоглодог. Тэгэл ээж гэрт ороод ирэнгүүт нь шууд залгуураа унтраад гэрээс ирээд. Тиймэрхүү л тэгээ байнга тэгж тоглодог байж байгаа. Би ч нөө аюуштай тоглохын тулд тэр нь өглөө эрт бит хоёрыг сэрж тоглож моголдог нөгөө нэг. Тэгэхгүй бол цаг нь таарахгүй. Оройн юм уу, өдөр нь ингэод батаг тоглож чинь Манай ахан тоглож чинь тэгвэл бүр орой болоо тэгэнгүүт манай ээж гэрт орж залгаар өдрөөч тэ бид хоёр өглөө эрт сэрж байгаа хоорондоо зүг тоглож моголдог. Тэгж тэгж нилээ их явдаг байсан. Тэгэл орой болонгууд хамт тоглоод эхэлсэн байж байгаа л гинт гараа явчин сэнзөө. Тэгэл чатаар ээж ороод ирсэн гээл. Тэгэл заа заа гээл. Тэгэл өргөжлүүлээд бас. Миний хувьд болохоор угаасаа багасаа орчин бэлэн байсан. Багада PC-тэй байсан.